Дэлхийн эдийн засаг нийгмийн тогтвортой хөгжилд бичил, жижиг дунд үйлдвэрлэгчдийн оруулсан хувь нэмрийг олон нийтэд сурталчлах, дэмжих зорилгоор Нэгдсэн Үндэстний Байгууллагын Ерөнхий Ассамблеас жил бүрийн 6 дугаар сарын 27-ны өдрийг Дэлхийн жижиг дунд үйлдвэрийн өдрийг тэмдэглэн өнгөрүүлдэг. Засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг, жижиг дунд үйлдвэрийн газар, нийслэлийн жижиг дунд үйлдвэр үйлчилгээг дэмжих төв хамтран энэхүү өдрийг тохиолдуулан Дэлхийн жижиг дунд үйлдвэрийн өдөр 2025 арга хэмжээг 6 дугаар сарын 12-ноос 15-ны өдрүүдэд Сүхбаатарын талбайд зохион байгуулах гэж байна. Уг арга хэмжээнд нийслэл 21 аймгийн жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид, жижиг дунд үйлдвэр, хоршоог дэмжих чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг төрийн болон төрийн бус байгууллагууд, олон улсын төсөл хөтөлбөрүүд, мэргэжлийн зөвлөх үйлчилгээний байгууллагууд оролцоно. Жижиг дунд үйлдвэр эрхлэгчдийн бараа бүтээгдэхүүнтэй танилцах, бизнесийн харилцаа тогтоох, бараа бүтээгдэхүүнийг үйлдвэрийн үнээр худалдан авах боломжтой энэхүү үзэсгэлэнд иргэд, аж ахуйн нэгж, төрийн байгууллагуудыг өргөнөөр оролцохыг урьж байна. Дэлхийн жижиг дунд үйлдвэрийн өдөр 2025.